Erden Resource өнгөрсөн тэгээ 2022 онд нэг цэг пуужинсан байна. Тэрний дараа нэг жоохон өссөн байна. За одоо дахиад нэг өсөд байна. Cup and Handle Formation байх магадaltaй. Монголд үйл ажиллагаа явуулж байгаа Баян-Хонгорт Алтны орттой MCS компани хөрөнгө оруулалт хийсэн Energy Resource ишээ хөрөнгө оруулалт хийсэн Mongolian Mining Corporation борлуулалтын орлого нэгсвэртэй байхгүй тий орлого одоох нь бол байхгүй тий маш их зардал байгаа. Яг гэх юм бол том уурхаа хөгжүүлж байгаа. Манай school community дотор би сард муу 2-7 нэг удаа хүмүүсээс юу асуудаг юм бэ гэх юм бол за ямар компаниг харсан дээрөө ямар компани дээр үнэлгээ хийх үү. За өмнөх видеон дээр тал компаниудыг харсан байгаа. За одоо хаашаа орох юм бэ гэх юм бол хэдүүлээ Roche Holding, Coinbase, PayPal, за Milif, Military Minerals баха Erden Resource тэгээд Neo руу орцгоё. Дараагийн видеон дээр Marvel, Oracle ярьцгаая. За тэг өмнөх шүүлтүүртэй бас яг адилхан зүгээр компани эхлээд санхүүгийн үзүүлэлтүүдийг харъя. Үр ихтэй юм уу, үр баггүй юм уу, ерөөд дампуурах эрсдэлтэй юм уу, ашигтай ажиллаж байгаа юм уу, өсөө явж байгаа юм уу, хугарлын цэг давцсан мөнгө гэх мэтчлэн. За тэг хэдүүлээ хамт эхэлцгээе. За ханаас эхлэх юм бэ гэх юм бол Roche Holdings, Европын компани, эрүүл мэнд MM-ний компани баха би Германд амьдарч байхдаа энэ компани зөндөө юмнуудыг худалдаж авдаг байсан. Гэхдээ хувьцааг нь эзэж авч үзээгүй. Европын хувьцаа би ерөөхдөө авах дурггүй. Яг одоохондоо яагаад гэх юм бол Европ бас жоохон утгаа алдсан, жоохон социалист болж байгаа, хөрөнгөний зах зээл хүндэлдэггүй, татварын дарамт маш өндөртэй, хөдөлмөрийн хуулийн тохиромжгүй. Гэх мэт чинь маш олон ерөөхдөө Европын зах зээл дотор өсөлт байхгүй. Тэ засгийн газар дэндүү их оролцоотой. Засгийн газар ерөөхдөө паразит маягаараа манай Монголтой адилхан дэндүү их ард иргэдэд компаниуд саагаа явдаг учраас таатай орчин бишээ. Жишээлбэл аюу сонирхолтой статистик Денмарк улсын эдийн засаг өнгөрсөн 4 жилийн хугацаанд бараг ганцхан нэг компаниас олж өссөн. Тэ Novo Nordisk гэдэг эрүүл мэнд эмний хангамжийн компани. Тэд нар ямар юм зохиосон бэ гэх юм бол Ozempic гэдэг имийг зохиосон. Тэр бол баг нэг инсулин маягаараа хүмүүс зүгээр ингээ мөрөндөө тарчаад тэгээ аппетит нь буурдаг. Тэгээ Америкчууд амар их авдаг. Яагаад гэх юм бол Америкчууд амар бүтэн амар их сахарын өвчтөй хүмүүс байгаа. Хөдөлгөөн хийхгүйгээр турах имийг ингээ зохиоцсон. Тэгээ тэр одоо өстой зүссэн талах шиг зарагдаад тэгээ ганцхан энэ компаниасаа болоод жишээлбэл Денмарк улсын эдийн засаг өссөн гэж одоо төсөөлж байгаа. За, Roche Holdings ингээ хувьцааны чартыг харах бол өнгөрсөн 5 жилийн хугацаанд хаана байсан бэ гэх юм бол 356 евро дээр байсан. Швейцар франк юм байна. За, өнөөдөр 260. За, окей, буурсан байна. Окей, тэгээ энэс юу арах юм бэ гэх юм бол өнгөрсөн 5 жилийн хугацаанд хувьцааны хааш нь өсөөгүй болохоор санхүүгийн үзүүлэлтүүд нь бас тийм амар сүртэй биш байгаа хаа. Окей. 21 оны жилийн эцсийн борлуулалт 62 тэрбум швейцар франк. Тэгээ өнөөдөр өнгөрсөн жилийн эцэст 62 тэрбум швейцар франк. Өсөлт байхгүй юм байна. За энэ компани өсөхгүй юм байна. Тийм учраас шууд ерөнхийдөө миний анхаарлыг татахгүй байгаа гэсэн үг. За цэвэр ашиг 21 онд 13.9 одоо 14 тэрбум швейцар франк байсан бол өнгөрсөн жил 8.2 тэрбум доллар 8.2 швейцар франк буурсан байна. Тийм учраас ерөнхийдөө одоо энэс хойш харах баг хэрэггүй гэсэн үг. Яагаад гэх юм бол энэ компани амар том өсөлтийн цаг үе LED-нэ дууссан байна. Одоо хувьцаа эзэмшигчийн бүтцэн харах юм бол анхны үүсгэн байгуулагч нь LED-нэ байх голцсон. Тэгээ баахан мэрэгжлийн костюм зангаа зүүцсэн хүмүүс энэ компани удирж байгаа. Зүгээр ажлын байраа алтмааргүй байдаг, өндөр цалинтай ажилламаар байдаг. Эрсдэл юусоо авахгүй. Тэгээд ингээ тэ ерөөхдөө тиймэрхүү. За балансын хальтыг харчи. Тэгээд ер нь ингээл ерөөхдөө өсөлт буурт байхгүй болсон байна. LED-нэ ерөөхдөө насанд хүрсэн компани байна. Тийм учраас потенциалтай хүрсэн энэс цааш баг юм гарч ирэх байхаа. Окей, за тэгээ Yahoo Finance юу болж. За ингээ харцгаая. Хөрөнгө нь тэ 4 жилийн өмнө 92 тэрбум байсан бол одоо 90 тэрбум болсон байна. За 101 тэрбум. Окей. Цэвэр зээлийн хэмжээ 32 тэрбум байсан бол 36 тэрбум. Ер нь бол тэгээ компани хувьцаанд цөөрж байна. Энэ бол сайн мэдээлэл юм байна. 862 сая хувьцаатай байсан бол одоо 796 сая юу болцсон бэ? За энэ компани бас энэ юу харагдаж байна гэх юм бол энэ компани өөрийнхөө хувьцаагаа авч байгаа гэсэн үг. Окей. Мөнгөөрөө хийх юм байхгүй. Окей. Тэгээ мөнгөөрөө юу хийж байгаа юм бэ гэх юм бол өөрийнхөө хувьцаа эзэмшээс худалдаа авч байгаа гэсэн үг. Нэг сайн мэдээлэл, нэг муу мэдээлэл биш. Сайн. Гэхдээ ерөөхдөө энэ өсөлтөнд дууссан. Тэгээ өрийн хэмжээ яг адилхан үлдэж байгаа, хөрөнгөний хэмжээ нь яг адилхан үлдэж байгаа. За тийм учраас энэ компанийг аваад
Тэгээ хувьцааны хааш нь өсөхгүй. Энэ зүгээр байгаа л яваал байгаа гэсэн үг тийм ээ. Тийм учраас энэ компани үнэлгээ хийх хэрэггүй, ишээ угаасаа хөрөнгөлт хийхгүй. За, дараагийн компани Coinbase. Тэгээ хувьцааны хааш нь арчи ерөөхдөө энэ coin-ы зах зээл биткойныг баг дагаа явдаг байгаах. Тэгээд ингээ харах юм бол all time-ийн харцгаая. За all time гарч ирэхгүй. 5 жилийн хугацаанд ерөөхдөө бууралттай. Тэгээ одоо сүүлийн үед жоохон буцаагаад босоод ирж байгаа. Тэгээ financial-ийн харцгаая. Өнгөрсөн жил ерөөхдөө биткойн coin-ы зах зээл ерөөхдөө өссөн болохоор энэ компани борлуулалт ерөөхдөө нэмэгдсэн байх ёстой. За 21 онд бол 7.8 тэрбумын борлуулалттай байсан байна. Өнгөрсөн жил 6.5. За 3 жилийн өмнөдөө харьцуулах юм бол борлуулалт өсөг юм байна. Окей, бохир ашиг нь яасан байна? 6.1 тэрбум долларын бохир ашигтай байсан байна. 4.9 буурсан байна. Окей, үйл ажиллагааны зардал өмнө 2.9 байсан бол 2.6. За энэ жоохон буурсан байна, жоохон хэмнэлттэй ажиллаж байна. Насанд хүрсэн компани. Окей. За тэгээд цэвэр ашиг нь харъя. 3 тэрбум цэвэр ашигтай байсан байна. Өнгөрсөн жил 2.5. Тэ. Ер нь бол одоо авдаг хүмүүс нь авцсан, coin-ы зах зээл рүү ордог хүмүүс нь орцсон, Coinbase-ийг суулгацсан хүмүүс нь суулгацсан. Тэгээ Binance гэх мэт чинь өөрчлөлт явж байгаа. За balance sheet-ийг харъя. Гэхдээ ер нь бас нэг юм амар өсөлттэй юм биш юм байна. Ер нь бол дан одоо энэ coin-ы зах зээлийг дагж байгаа гэсэн үг. Тийм учраас Coinbase-ийг авах уу эсвэл зүгээр биткойныг авах уу гэсэн нэг асуудал байгаа хгүй. За тэгээд тэгээ заавалчгүй одоо энэ зах зээл рүү ормоор байгаа юм бол би барыг зүгээр биткойныг авах магадaltaй. За хөрөнгөний хэмжээ 3 жилийн өмнө 4 жилийн өмнө 21 тэрбум байсан бол 200 тэрбум. Oh wow, what the hell? New current asset. За энэ юу болсон бэ гэх юм бол other current asset 192 тэрбум болсон байна. Энэ нь бол амар сонирхолтой юм байна. Хөрөнгөний хэмжээ 21 тэрбум доллар байсан бол 206 тэрбум долларын нэгтлэн бодох бүртгэлийн журам өөрчлөлттэй гэсэн юм уу? Ингээ харах юм бол бас 11 тэрбумын өглөг байсан бол энэ бас дагаад үссэн байгаа байхгүй юу? За тэгээ энэ баг харилцагчийн current deferred liabilities. За энийг ерөөхдөө харах хэрэгтэй хаа. Ерөөхдөө санхүүгийн тайлан илүү дэлгэрүүлээд унших хэрэгтэй. Нэг талдаа өрн нэмэгдсэн, нөгөө талдаа хөрөнгө нэмэгдсэн баг цэвэрч байгаах гэсэн үг. Гэхдээ ингээ харах юм бол яа нэг амар пуужинтахаар хувьцаа мөн үгүй юу гэх юм бол нэг үгүй баха. Тэ тэгвэл бас баг энэ нөгөө юу гэсэн үг нөө coin proxy гэсэн үг coin mine энэ виртуал хөрөнгөний зах зээл хөгжөө явах юм бол энэний хувьцаа нь өснө. Магадгүй зүгээр биткойн авсан дээр яж магадгүй. Надтай цуг хөрөнгө олт хийж, үнэлгээ хийж, шинжилгээ хийж өөрөө хөрөнгө олгох болмоор байна. За тийм боломж одоо бүрдэж байгаа. Би өөрийнхөө тийм group community school платформ дээр өсгөж байгаа. Өдөр болгон би та хэдтэй юу хуваалцах юм бэ гэх юм бол зах зээл, техник, фундаментал шинжилгээ хуваалцсан. 7 хоног болгон 2 олон улсын компани үнэлгээ хийн, багцлал оруулах үгүй юу, шийдвэр гаргалтаа та хэдтэй бас хуваалцаад бас нэмээд тэр санхүүгийн модель Excel файл та хэд бас өнгөө авах боломжтой. Хөрөнгө олж болохын тулд бүх мэдээлэл нэмээд өгнө. Сонирхож байгаа юм бол нэмэлт мэдээлэл авмаар байгаа юм бол энэ контентын хамгийн сүүлийн хэсэгт Рафтан бит 2 дэлгэрэнгүй мэдээлэл та хэдэд өгнө. За дараагийн хувьцаа Interactive Brokers тий миний арилжаа хийдэг платформ харах юм бол 5 жилийн хугацаанд амар өссөн байна. $51 байсан бол оргилцэг дээр 233 зүгээр мэдээлэл өгөхөд энэ компани хувьцаа би $192 дээр жоохон шорт хийгээд $160-170 дээр жоохон ашиг авцсан. Нэг жоохон тий нэг аялын мөнгө эндээс олоод аваад гарцсан. Тэгээ санхүүгийн үзүүлэлт харах юм бол ерөнхийдөө хөрөнгөний зах зээл идэвхтэй Америкчууд их хэмжээний арилжаа хийж байгаа Interactive Brokers-ийн орлого баттай өссөн тий одоо харж байгаа юм бол 21 онд 2.9 тэрбумын борлуулалттай байсан бол өнгөрсөн жил тий 9 тэрбум болсон. Одоо борлуулалт нь 3 нугарсан гэсэн үг. Окей. Software компани штэ. Тэгээд ерөнхийдөө нэг сүртэй зүгээр нэг онлайн платформ баггүй вебсайт гэсэн үг. За тэгээд ер нь бол бохир ашиг нь өмнө 2.3 тэрбум байсан бол 8.2 тэрбум амар cool компани юм байна. Тэгээд тэр чинь software business гэсэн үг. Тэгээ үйл ажиллагааны ашиг 2 тэрбум байсан бол 7.8 тэрбум. Тэгээ энэ компанийг 10 жилийн өмнө авсан, 5 жилийн өмнө авсан хүмүүс айгуу сайхан баяжсан гэсэн үг. Earnings per share бас үсээ явж гин ерөнхийдөө 3 байсан бол одоо 7 болсон, 1 нугарсан гэсэн үг. Earnings per share хувьцааны тоо жоохон өссөн байна. 95 сая хувьцаатай байсан бол 109 сая хувьцаатай болсон байна. Окей, тийм учраас earnings per share бас тийм амар өсөөгөө. Окей, балансыг харах юм бол энэ компанид нэг үр мөр байх ямар ч учиргүй. Тийм total debt тий 10 энэ үргүү компани амар гой компани юм байна. Амар гой компани.
үүсгэн байгуулсан бол 5 жилийн өмнө хөрөнгө оруулалт хийсэн бол тий 27 тэрбум 27 сая долларын үртэй энэ үр нь баг ингээ буураад байна. Окей. За тэгээ эндээс юу тодорхой болж байгаа юм бэ гэх юм бол interactive proxy үнэлгээ хий. Окей. Би зүгээр техникийг хараад ягаад short хийсэн бэ гэх юм бол ийм geometric-ээр өсөжсэн байхгүй юу? Одоо ингээ харах юм бол ингээд geometric-ээр өсөд тэгээ уусаа өсөлт нь буураад жоохон амьсгаа авдаг байхгүй юу? Тэгээ уусаа зах зээлийн цикл тийм. Тиймээс нэг амир хамаг мөнгө ийшээ тавиагүй жоохон мөнгө хийгээд тэгээд жоохон унаад тэгээ жоохон ашиг авал тэгэл болоо. Өөр үйлдэл би энэ дээр юусэн хийгээгүй. За тэгээд interactive brokers-ийн үнэлгээ энэ 7 хоногт би заавалчгүй хийх юм байна. School platform дээр угаасаа орно. Тэгээ та дээр юу очих юм бэ гэх юм бол яг ийм санхүүгийн модель та нар бас өөрөө татаад аваад өөрөө тэг таамаг маамаг то статистик оруулаад тэгээд өөрт чинь яг тохирох юм уугүй мó. Тэгээ өөрийнхөө таамагд бас ингээ оруулна гэсэн үг. За дараагийн захиалга юу юм бэ гэх юм бол PayPal Holdings. За PayPal-ийн үнэлгээ би LVD-ний хийсэн. За гэхдээ ягаад хийгээд ирсэн бэ гэх юм бол хувьцааны хаашийг харцгаая. Навс унтсан. Өргөлцөг дээр PayPal-ийн хувьцаа 300 хэдэн доллартай байсан бол одоо $65 л унтсан. Тэгээ ингээ юу бодсон бэ гэх юм бол за ингээд $300-оос $60 унтсан компани борлуулалт, орлого, ашиг хог болцсон байх ёстой юм биш үү гэсэн чи үгүй. Ерөөсөө тийм болоогүй орлогын тайлбарыг хараад ирэх юм бол 21 онд 25 тэрбум долларын борлуулалттай байсан. Одоо энэ бүр борлуулалт нь өссөн. За бохир ашигын 14 тэрбум байсан бол ерөнхийдөө бохир ашиг нь хിവэрэ тэгтээ хувьцааны хаашин $300-аас $60 л унтсан. Цэвэр ашиг нь цэвэр ашиг нь харах юм бол 4.1 тэрбум байсан бол 4.1 тэрбум хിവэрэ. За тэгээ юу болж байгаа юм бэ гэх юм бол 21 онд 4.1 тэрбум доллар ашиг олдог компани өнөөдөр яг хിവэрэ ашиг олж байгаа. Гэхдээ хувьцааны хаашин маш эрсдэлтэй буурсан. За юу болсон бэ гэх юм бол илүү судалсан чинь PR disaster болсон байгаа. Нэр хүндний асуудалд эрсдэл орсон гэх мэт шин янз бүрийн буруу компани худалдаж аваад маш олон харилцагчаа гомдоогоод тэгээд нэг торгуул моргуул янз бүрийн тийм менежментийн ёс суртахуун тактик стратегийн нэр хүндийн алдаа хийсэн учраас энэ компани хувьцааны хаашин буурсан. За окей тэгээ балансыг хэдүүлээ хамт харцгаая. Нэг зээлийн хэмжээ 8 тэрбум байсан 9 тэрбум болсон. 2 жилийн дотор ингээд төлчгөөр үрийн хэмжээтэй энэ компани ерөөхдөө дампуур эрсдэл юусоо байхгүй. Тийм учраас энэ компани үнэлгээ хийсэн. За тэгээ үнэлгээ нь энэ байна. Манай school community-д орсон байгаа хүмүүсийг зүгээр энийг чөлөөдөд татчих болно. За ингээд YouTube дээр миний контент үзэж байгаа хүмүүс би зүгээр тийм бэлэг маягаар ер нь бол өнгөрсөн 21 оноос хойш улирлаар ингээд орлогыг аваад үзсэн. Жилээр нь бас орлогуудыг ингээд шинжилээд за тэгээд ерөнхийдөө нөгөө ашигын маржнуудын түүхэн статистикийг авч үзээд тэгээ ирээдүйн таамаг гаргаад тэгээ юу таамагласан бэ гэх юм бол тэгээ сонирхолтой юм юу юм бэ гэх юм бол PayPal компани 6%-аар жил болгон борлуулалтаа өсгөнө гэж тавьсан байгаа байхгүй. За тэгээ хувьцааны үнэлгээ хэд гарсан бэ гэх юм бол одоохондоо тэгээ PayPal гэдэг компани хувьцаа $126 байх ёстой юм байна. Одоо миний арга ашиг. Санхүүгийн зөвлөгөө биш шүү. Та нар өөрөө шинжилгээ дүүлдэ хийгээрэй. За ёо. Окей. Тэгээд жилийн 6% борлуулалтын өсөлт маш бага байхгүй юу? Тэ? Бараг зүгээр нэг сармагчийг томлоод энийг чадна. Гэхдээ PayPal ягаад ийм дэжгүй юм бэ? Ягаад хөрөнгө оруулалт хийх ёстой юм бэ? Дүгнэлт гарсан бэ гэх юм бол энэ одоо борлуулалтын өсөлт 0. За ёо. Энэ компани ирэх 6 жилийн хугацаанд ямар ч өсөлт гарахгүй. Тэгээд тэр үйл ажиллагааны зардал, ашигт ажиллагаа, маржин, цэвэр ашигын хувь нь яг хэвээр явуулах юм бол энэ компани хувьцаа хэд дээр байх юм бэ гэх юм бол $88 дээр байх ёстой юм байна. Одоо миний аргаар. За тэгээ өнөөдрийн хааш нийт юм бэ гэх юм бол $65. Окей. Тэгээ энэ ерөөхдөө маш консерватив аймхан хүний хөрөнгө оруулалт гэх юм уу да. Тэгээ энээс доошоо одоо унах эрсдэл маш бага. Нэг эрсдэл байгаа. PayPal-ыг орлдог шийдэл гараад ирчих юм бол PayPal санаа зовх савж эхэлнэ. Гэхдээ жишээлбэл одоо энэ PayPal зүгээр жил одоо эх 6 жилийн хугацаанд жил болгон борлуулалтаа 6%-аар энэ зүгээр инфляц гэсэн үг шүү дээ. Америк дотор инфляц нэг 3-4% байгаад компани өсөлт нь өөрөө нэг 2%, одоо 4% инфляц инфляц байлаа гэж бодъё. Мөнгө хөвлөсөр гад. За тэгээд компани бодит өсөлт нь 2% байлаа гэж бодъё л да. Тэгэх юм бол энэ компани ерөнхийдөө борлуулалтын өсөлт зүгээр тоогоороо 6% байж болох юм байна гэж гаргачих юм бол нэг ширхэг хувьцаа $123 гарч байгаа. Тийм учраас энэ PayPal-ыг хийсэн байна. За би одоо юу хийж байна гэх юм бол зүгээр урьдчилан хэлэхэд Google-ийн үнэлгээ 22 оны эхний үлрэлтээ хийжсэн. Энийг би одоо жоохон шинжилээд сууж байгаа. За дараагийнх нь Military Metals Corporation.
За тэгээ ингээ харах юм бол санхүүг эхлээд юу харчээ. Опс. Хувьцааны хаашийг харцгаая. Тэгээ энэ бол penny stock 0.3 cent ерөөхдөө энэ ийм юм л хөрөнгө оруулах нь амар эрсдэлтэй. Энэ компани market cap нь 24 сая доллар, одоо зах зээлийн нийт үнэлгээ 24 сая доллар. Тэгээд ингээ хувьцааны хааш нь дээшээ доош савлж ийсэн. Оргил цэгтэр 1.8 доллартай байсан бол одоо 36 центээр зарагдчихж байгаа. Санхүүгийн үзүүлэлтүүд энэ одоо харцгаа энэ компани орлохгүй. Окей, хайгуулгын компани гэсэн үг. 23 онд орлохгүй, 24 онд орлохгүй, тэгээд 22 онд жоохон орлоготой. Гэхдээ алдагтай байсан. За тэгээд эрсдэлтэй болж байгаа гэсэн үг. Тэгээд юу их стон бэ гэх юм бол энэ салбарыг мэддэг хүн л ишээ хөрөнгө оруулалт хийсэн дээр. Одоо Military Metals ингээ оруулах юм бол энэ баг Vancouver Canadian Ventures бирж дээр байгаа юм байна. Powering Defense with Critical Metals. За миний контент үзсэн бол те tungsten, antimony гэх мэт чинь. За тэгээ харъя л та ямар хайгуулгын компани баг л та. За antimony. Тэ antimony хайгуулгын компани байна. За historic ер нь бол тэр чигт antimony юм байна. Канадад юм байна. Тэгээд ерөөхдөө нөгөө хайгуулгын лиценз нь хаана байгаа юм бол тоо тэг investors л ороод ингээ харах юм бол жоохон вебсайт нь жоохон cringe. Тэ military metals тэгээд цэргийн юм уу ингээд дизайн олсон. Тэгээ ингээ байнга ийм pop up орж ирээ бүртгүүлээрээ манай юм уу лөө ингээ бүртгүүлээрээ энэ жоохон миний хувьд бол жоохон cringe тэгээд баг судлах хэрэггүй байх шиг байна. Амар чичиж байгаа компани шиг надад мэдрэмж төрүүлж байна. Тэгээ antimony миний ярьдаг тэр tungsten, germanium, газрын хор элемент ерөөхдөө одоо модонд орж байгаа. Тэгээ тренд болж байгаа. Тийм учраас маш олон компаниуд энэний араас нь явна гэд энэ трендийг ашиглаад мөнгө угаадаг мэдлэггүй хүмүүсээс мөнгөний нэгэ саагаад авчдаг компани хүмүүс маш олон байдаг. Одоо quantum computing дээр бас ийм одоо яг одоо болж байгаа. Тэ quantum computing дээр хизээч амжилт нь хүрэхээгүй компаниуд хувьцаа гаргаад, нэмэлт хувьцаа гаргаад тэгээ хөрөнгөний зах зээлээс маш их мөнгө идэж байгаа. За ингээ харах юм бол энэ вебсайт бас амар удаан юм байна. Тийм учраас яник харах хэрэггүй баха. За Erden Resource. Ингээ харах юм бол өнгөрсөн 5 жилийн энэ презентацийн болчих юм бол эргээ харчих. За Erden Resource өнгөрсөн тэгээ 2022 онд нэг цэг пуужинсан байна. Тэрний дараа нэг жоохон өссөн байна. За одоо дахиад нэг өсөд байна. Carbon Handle Formation энэ байх магадлалтай. Монголд үйл ажиллагаа явуулж байгаа Баян-Хонгорт алтны орттой MCS компани хөрөнгө оруулалт хийсэн Energy Resource ишээ хөрөнгө оруулалт хийсэн Mongolian Mining Corporation борлуулалтын орлого нэг сүртэй байхгүй тий орлого одоох нь бол байхгүй тий маш их зардал байгаа. Яг гэх юм бол том уурхаа хөгжүүлж байгаа. Тэг ингээ харах юм бол таад ингээ харж байна. Хөрөнгө нь 46 байсан 52, 59, 56 сая доллар хөрөнгө оруулалт. Нилээх хөрөнгө оруулалт одоо ийшээ орж байгаа. Хувьцааны тоо бас нэмэгдэж байгаа хэвээр shares issue те 294 сая байсан бол одоо 352 сая хувьцаатай. Талаа хөгжил бас ийшээ зээл олгосон. EBRD бас ийшээ санхүүжил өгсөн. Тэгээ энэ жилийн эцсээр ерөнхийдөө олборлт хийгдэн. Яг санхүүгийн мөнгө урсгалын модель хийхээс илүү ерөнхийдөө энэ ордын мэдээллийг авах хэвээр дундаж өртгийг гаргах хэвээр. Тэгээ гоё юм бэ гэх юм бол Erden Resource-ийн геологчтой нь ерөнхийдөө уулзч болно. Олдно тэр хүмүүс Монгол дотроо. Тэгэл нэг хүнийг цайранд ураад нэг 500,000 төгрөгийн шимтгэл төлөөд за юу болж ийн яаж юм ааж ийн гэд нууц биш мэдээлэл за тэр бол хууль бус. Гэхдээ юу их боломжтой юм бэ гэх юм бол таамгуудаа бат энэ болж ийн үү гэх юм бол нөгөө болж ийн. Ер нь тэгээ бас геологчтой уулзаад хайгуулгын геологчтой уулзаад эдний өрөмтлөгийн мэдээл угаасаа вебсайт дээр нээлттэй байгаа. Тэрийг үзүүлчихэд ер нь бол өөрөө дүнэлтээ хийж болно. Би нэг ерөөхдөө одоо хийх төлөвлөгөөтэй манай бас нэг хоёр геологч ах нар ерөөхдөө юу хэлж байна гэх юм бол энэ Erden Resource дайжгүй шүү. Нэг цум хийн гэж байхгүй гэхдээ өснөө олборлт нь ороод эхлээд ерөөхдөө явнаа гэж хэлээ. Тэгээд за энийг бас за нэг $2 дотор энэний үнэлгээ бас Google дотор хийчих. За Military Metals-ийн presentation энэ вебсайт нь удаан юм байна. Вебсайт нь жоохон cringe. Antimony тэгэд нэг юм байгаа. Нэг уурхаа заяа хайгуулгаас ахуулаад олборлолоо дунджаар 12-оос 18 жил шаарддаг байхгүй. Тэгээд Military Metals Corporation гэх мэт чинь зүгээр хайгуулгын явуулж байгаа юм бол хаас бараг нэг 10 жил 12 жилийн дараа зарим нь дундуур алга болдог дампуурдаг өрмөө тавиад хайгуулга хийгээд юм гарч ирэхгүй. Тийм учраас
энэ иймэрхүү одоо газрын хавар элемент, алтны уурхаа гих мэтчлэн тэ амар болгоомжтой. Мэргэжлийн хүмүүс нь зөвлөгөө аваарай. Судалгаагаа маш сайн хийгээрэй. Тэгээд их хэмжээний мөнгө ишээ хөрөнгө оруулалт бити хийгээрэй, тэ. Нэг пуужиндх юм бол хангалттай пуужинд нь гэхдээ стандартаар хүлээлт нь юу байх хэвээр юм бэ гэх юм бол угаас та мөнгө салхин хийсчнэ. Эрдэнэ ресурс өөр тэ маш сайн хайгуулга хийсэн. Тэд нар бол баг Монголда 20 жил ингээ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ Монголын топ групп компани тийш одоо хөрөнгө оруулалт хийж байгаа гэсэн үг. Тэгээ удахгүй угаасаа нь алтан гарч ирэн тэгээ алтны хаан шин одоо түүхэн дээд хэмжээнд явж байгаа. Тийм учраас та хэд өөрөө тэ 10,000 20,000 долларын хөрөнгө оруулалт энэ Эрдэнэ ресурс руу хиймээр байгаа юм бол маш гоё судалгаа хийх боломж байгаа байхгүй юу? Яг гэх юм бол Монголдо тэр мэдээллүүдийг маш сайн мэддэг. Тэр ортыг маш сайн мэддэг. Хайгуулгын баг хийсэн байж магадгүй хүмүүс нь Монгол дотроо олдоод тийм ээ. Тэгээ гадны хүмүүс Монголын энэ компаниас анзаарахаас өмнө хөрөнгө оруулалт хийх боломжтой байхгүй. Тийм учраас тий одоо Канадад юм уу Америкт энэ Military Metals гэсэн одоо энэ компани руу хөрөнгө оруулалт хийснээсээ илүү тий та хэдийн баг хашаан дотроо тий уурхаага нээж байгаа компанийг судлах илүү эрсдэл багтай та нар тэр мэдээлэлүүд олно. За тэгээ та бас иймэрхүү судалгаа, шинжилгээ, үнэлгээ арга сурмаар байгаа юм бол эсвэл зүгээр сонирхож байгаа юм бол тийм манай School community-г санал болгоё. За баяртай. Дараагийн иймэрхүү видеон дээрээ хэдүүлээ тийм Oracle компани гэх мэтчлэн Google-ийн бас санхүүнуудыг харцгаая. Бай бай. За хөрөнгө оруулалтын community сарын төлбөр хэд юм бэ гэх юм бол одоохондоо $29. За өдөр болгон түрүүний хэлснээрээ ер нь бол олон улсын хөрөнгөний зах зээл дээр дэлгэрэнгүй мэдээлэл шинжилгээ таатай бүрэн хуваалцсан. Жишээлбэл гадаад арилжаа хийдэг, гадаад хөвцөөл хөрөнгө оруулалт хийдэг хүмүүс тий ганцхан нэг ашигтай хөрөнгө оруулалт хийчих юм бол тэр өртгөө нөхөд авчна. За хөрөнгө оруулалт хийя. Гэхдээ зорилго нь хүрээгүй хүмүүс энэ яг тохирно. За нэмээд тэр санхүүгийн модель мэргэжлийн төвшөнд discounted cash flow modeling гаргаад ерөнхийдөө санхүүгийн наривчлан шинжилгээгээр энэ хөвцөө ямар үнэ хааштай байх ёстой юм бэ? Үнэтэй юм уу? Хямдхан байна уу? Багцлуугаа нэмэх ёстой юм уу? Тэр шийдвэр гаргалтын шат шатаар бараг нэг бүтэн нэг цагийн видеогаараа 7 нэг болгон 2 юм топ компани шинжилгээ дүгнэлтийг гаргана. За нэмээд түүхэн хичээл тийм Америкийн хөрөнгөний зах зээл, Европын хөрөнгөний зах зээл, нэмээд энэ валютын урсгал яах гэж байна? Улс орнуудын тогтворгүй байдал тийм ирээдүйн хэр байгаа юм бэ? За тэгээ эх 3-4 жилийн хугацаанд ерөнхийдөө энэ олон улсын хөрөнгөний зах зээл нэлээд харанхуй харагдаж байна. Маш олон хувьцаанууд нь унана. Жишээлбэл Германы энэ автомашины үйлдвэрлэгч компаниуд нь бараг тэр чигтээ дампуурах гэдэг. За тэрнээсээ бас ашиг хийх боломжтой. За долларын ханш бас өсөхөр юм байна. Тийм учраас тийм төгрөг яах юм бэ? Гэх мэтчний ийм мэдээллүүдийг өдөр болгон тасралтгүй таатай хуваалцсан. За тэгээ манай Равдан одоо энэ community руу яаж нэгтгэдгийг, төлбөрөө яаж хийдгийг, одоохондоо ямар агуулга, ямар контентууд орсон байгаа юм бэ? Дэлгэрэнгүй тайлбарлаж өгч байна. За, групп дотор ирээ уулзъя. Хэрвээ та манай Эдүрэ Цэцэрлэг бит хоёрын Earn Invest Be Free School Community-д нэгдэхийг эсвэл яг одоо үзэж байгаа бичлэгнийхаа хамгийн ихний линк дээр дараарай. Линк дээр дарснаар манай School Community-гийн ерөнхий мэдээлэл гарч ирэх ба хамгийн түрүүнд та school дээр өөрийнхөө профайлыг үүсгэх юм. Профайлаа үүсгэхийн тулд та заавал нэг зураг, өөрийн овог, нэр болон мэйл хаягаа оруулах шаардлагатай. Профайлаа үүсгэсний дараа та join гэж дараад Visa карта холбоно. Visa карта холбосноор сарын $29 төлбөр нь шууд татагдаад та манай community-д нэвтрэх эрхтэй болно. Манай community-д орж ирснээр юу байгаа юм бэ гэвэл одоо аль хэдийн 10 компанийн үнэлгээ, түүний Excel файл, давтамжтай ордог зах зээлийн шинжилгээ, судалгаа болон анхан шатны бүх суурь мэдээллүүд орсон байгаа. Мөн та надтай холбогдоод бүх зүйлээ асуух боломжтой. Хэрвээ танд сонирхолтой санагдчих байвал манай community-д нэгдээрэй.